Сайн байцгаана уу? Хүлээний минь. Би цагаа буцалгаж байна. 2 литр цагаа буцалгаад аарал хийнэ. Энэгээр 2 литрийг буцалгаад аарал хийхэд 300-аас 350 грамм орчим хорхоо харуулбал болдог. За, ингээд би өнөөдөр энэ цагаа буцалгаж байхдаа их сайхан мэдрэмж төрөл төрлөө надад. Нэг би тайвшрал, сэтгэл санаа сайхан болоод них сайхан мэдрэмж төрүүл инглээ. Тэгээ би юу хаагад ингвэ гэж бодсон чинь энэ цагаанаас гарч байгаа энэ сайхан үнэр байх юм бэ. Энэ үнэр маань бол орон гэрээ маань одоо ариусгаад сайхан үнэртэй болгоод өшөө энэ сайхан үнэрт нь би өөрөө тайвшраад одоо их сайхан болт юм бэ. За, ингээд энийгээ ингээ эргүүлээл жоохон хутгаал ингэж яхад бол зөвхөн энэ ажилдаа төвлөрөөд бас ингээ бяцхан бяцлагал болд юм байна. За, энийгээ яаж сайхан одоо их үнэтэй сайхан хаарцаа буцлахчих вэ? Дараагаар нь шүүлтүр маань хаана вэ? Тэгээд одоо хизээ энийгээ хөвлөж тавих хүлээ гэх мэт ингээ төллөгөө зохиогоод зөвхөн энэ ажилдаа төвлөрөөд ингээ нэг сайхан бяцлагал болчих. Би өөрөө мэдлгүйгээр энэ одоо одоо цагтаа орших энэ бяцлагтыг болоод хийчихсэн байх юм байна. За, тэгээд эндээс төрөөд би төрсөн бодлоо би танарт хуваалцахар шийдлээ. Ер нь бол ингээд хүн хийж байгаа юмдаа үнэн сэтгэлээсээ төвлөрөөд дуртай сонирхолтой байх юм бол энийгээ хийсээр хагаад өөртөө ингээд дадал болгож хөвшүүлт юм байна. Тэг өөрөө мэдлгүй одоо энэ хийж байгаа үйлдэлүүд мань өөрсөнд мань ингээд дадал болоод үлдчихдэг юм байна. За, би бол бясалгал хийх гэж нэлээ олон жил оролцсон хүн. Тэгээ энэ алхам тутамдаа бясалгал хийгээд байгаагаас төдийл ойлгохгүй өнөөдөр гинтхэн ингээд одоо ойлголоо. Ер нь бол би энэ цагаан идэг Монгол, Европт ажилд амжирч байгаа усуд бол бас Монголоос санахаараа цагаан идэг хиймээр идмээр санагдаг. Өшөө дээр нь хүмүүст бас хийсэн нэг амсуулаад сайхан байдаг шүү дээ. Тэгэхэд бол сэтгэл санааны хувьд бол таашаалтай сайхан байдаг. Би бол өрмөө захсаачдаг, ааруулаа хийчин, эзгэгээ хийчин, одоо ойр зүрийн юмнуудыг бол ингээд хийгээд байдаг болсон. Энэ ч цагаагаа буцлахаар их ач холбогдолтой шүү дээ. Ингээд шар суугаар нь энэ чинь шүүгээ, тэр шар суугаар нь шар сууны чихэр хийчих болно, уучихсан ч болно, талхаа зурчдаг, борцгоо зурчдаг гэл их олон төрлийн ач холбогдолтой. Ер нь бол ингээд энэс чинь хаягдлал бол ерөөсөө гардаггүй. Бүгдийг л одоо ашиглаад ах үйл амьдралдаа хэрэгдээл ингээд дуусчдаг. За, тэгээд би одоо Монгол хүмүүсийн одоо их сайхан хөдөө багт өсөхөд бол ингээл айлд ороход дандаа л айраг цагаан үнэрт чийдэг. Энд чи одоо ингээм ийм сайхан үнэр нь бол бас нэг ёсны ариусгал болдгийм бэ. Тэг ийм сайхан үнэртэй байгаа хүн чи одоо юу юу ямар муухай үнэр үнэртэй дээ гэсэн бодол төрөхгүй. Яасан сайхан юм бэ гэж бодохоор чи зэрэг сэтгэл ингээд сайхан болдгийм бэ шүү дээ. Сэтгэл сайхан болоод би дэвтэй хин тааламжтай байх юм бол хүн тэрийгэ дадал болгоход болоо та хамгийн боломжтой. За, ингээ дадал болгосон юм чи бол оо амжилт, таны амжилт бол. Би одоо өчнөө жил Монголд амьдарч өсөж байсан. Гэхдээ цагаа дэ хийж байгаа нэг гэртээ хийгээд байж үзээгөө. Тэгээд одоо сүүлийн хэдэн жил энэ Европт амьдарч байсан сүүлийн хэдэн жилд хийж сурж байгаа шүү. Тэгээ надад тааламжтай байсан учраас би энийгээ дадал болгоод хийгээд байдаг болсон байна шүү. За, ингээд та бүхэндээ бол амжилт хүсье. За, ингээд дадал гэж юу юм? Дадлыг бол яагаад хүн бий болгох юм гэхээр зэрэг бидэвтэй тэгээ тааламжтай байхаар хүн амьдралын дадал болгочд юм байна. За, тэрнийгээ бүр хэрэгжүүлээд ажил болгочих юм бол амжилт байдаг юм байна. За, тэгэхээр амжилтыг холоос хайгаал нэг том сайтан болох гол, тэр бүмтэн болох гол, баян болох гол, дарга болох гол байх шаардлага байхгүй. Өөрийгөө ялан дийлээд өдөр тутмын амьдралаа баг багаар ч гэсэн өөрчилж чадчих, ашигтайгаар зөв зөвлөлд өөрчилж чадчих, энэ мал бол амжилт байдгийн байх шүү. Ингээд та бүхэндээ амжилт хүсье.